Байсан үед ахдаа оддон газраа зүүдлэх шиг. Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсаны 105 жилийн он баярын энэ өдөр албан үүргийг гүйцэтгэж ард олныхоо төлөө ажиллаж буй нийтийн ахуйн үйлчилгээний төвийн ажилтныг баярлууллаа. Ёстой анх удаа л шүү дээ. Аа. Шок болцоо. Манантай уулнаас анзалгаа. Хүнд хэцүү нөхцөлд халуун хүйтнийг үл ажран, өвлийн жаврыг гаргадаж үнэтэй үйлжихийн өнгийг нэмдэг. Халуун сэтгэл хүч хөдөлмөрөөн халаалт болгон илгээдэг. Дулаан орсон тэр агшинд л сэтгэл нь жаахан тэнийдэг нийтийн ахуйн үйлчилгээний төвийн эрхэм эрчүүддээ баярлалаа. Тэд гарын алга нь түлэгдэж халсан ч ган сэтгэл нь няцаж шантраагүй, галын дүлэнд итгэлээ шингээж гэрэл дулаан бэлэглэж явна. Хөлс хүчээ харамгүй зориулж бусдын төлөө тэд ажилласаар л байна. Энэхүү баярын мэндчилгээг Мянган мандал цэцгийн дэлгүүртэй хамтран зохион байгууллаа. Цайны дээжин тогоондоо хүлээсэй айлын хуймран биш гэж юу тэр хүн бичээ.